Хоол идэхгүй хүн гэж байхгүй. Сүүлийн үед бидний иддэг хоол хүнс их өөрчлөгдсөн. Хүн идэхийн тулд амьдрдаг уу? Амьдрахын тулд иддэг үү гэдэг асуулт бас л маргаан дагуулна шүү ээ. Ямар ч тач идэх нь амьдрахтаа энэ тэнцүү шахуу чухал асуудал болол та. Дотоод гадаадын үйлдвэрлэгчдийн гялцал хаяг шошготой дэлхийн өнцөг булан бүрээс ирсэн бараандаа дарагдаж бараг л худалдагч нь харагдахгүй шахан болсон дэлгүүр супермаркет хаа сайгүй байна. Нэг талаар ариун сонголттой байх нь сайхан хэрэг хэдий ч нөгөө талаар хоолны хордлого ихсэж 7 хоног бүр 10-аад архины хордлого гардаг гин. Хавдраар өвчлсөн хүний тоо 1970-ад онд 10,000 хүн амд 1.3-аас 1.5 байсан бол өнөө үед бараг 10 дахин нэмэгдсэн. Энэ бүхний буруудан нь анаал хамгийн чухал хэрэглээ болох хүнстэй шууд холбоотой мэт санагдах юм. Саяхан олонний танил нэгэн жүжигчин бид идэж байгаа хүнстэйгээ адилхан болчихдгийм биш үү гэж хэлж байсныг бодоод байхаар ер нь үнний ортой дгөө. Толгоо өндихгүй ажиллаж олсон хэдийгээ супермаркет ороод ядах юмгүй дуусчихна. Бид мөнгөөрөө өвчин худалдаж авч байна уу гэсэн нэвтрүүлэг хүртэл гарч байх юм. Тэгэд би өөрөөсөө ер нь бидний өдөр тутам хэрэгэлдэг хоол хүнс хаанаас эхлээд ямар зам туулаад бидний ширээн дээр ирдгийм болоо гэж асуулаа. Бодоод байсан чинь малчны хот тариалангийн талбайгаас эхлэх юм байна. Ямар үрээр хөрсөн тэрсэн чухал байдаг юм байна. Малын идэж байгаа тижэл, тариулж байгаа вакцин, малын өвчин эмгэг гээд асуудал мундахгүй. Дахиа гахааны аж ахуйд ч бас хамаарна. Монгол дахиа гэх боловч тижэл нь баталгаагүй бол бас л ноотой. Мөн түүнчлэн мал нэдлэх, үр тариа хураах, тээвэрлэх явцад дээрээс нь тэгээд элдвийн бодис асгарах, муудах, хөлдөх, гисэх, нян үржих гээд бүр төрөл бүрийн асуудлууд гардаг бололтой юм. Цаашилбал тээвэрлэж авчирсан мах ногоо үр тариаг боловсруулалт хийхээс оруулахаас өмнө нэг газар хадгалж таарна да. Хадгалалтын горим алдагдвал хөгцрөх, хортон шавж, нян үржих, хулган, зурам, за тэгээ нөгөө ногоо соёолох, ялцарч муудах аюултай. Хадгалах газрын чийг ихтснээс үр тариа хөгцөрч, мөөгөнцөрдөх бөгөөд ийм гурилаар хийсэн бүтээгдэхүүнийг хэрэглэснээр олон жилийн дараа хавдар үүсдэг гэдэг нь нотлогдсон юм. Дараагийнх нь хоол хүнс үйлдвэрлэлтийн шат. Бидний сонирхлыг татаж бүтээгдэхүүнээ борлуулахын тулд өнгө үнэр, амт харагдах байдлыг нь сайхан болгож эцсийн бүтээгдэхүүн болгон бидний гар дээр хүргэдэг. Сайны дотор саар зүйл байна. Зарим нэг ашиг хонжоо хөөгчд бага зардлаар их ашиг олохын тулд хэрэглэгч биднийг хуурч гарчжээ. Жишээ гэвэл олон байна. Хөх тариа тэрдэггүй, их хэмжээгээр импортлдгүй байж дэлгүүр болгонд харталхаа болоостай. Эрүүл мэндэд анхаардаг хөөрхийн иргэд будагч химийн бодисон л илүү мөнгө төлж байна гэж ярьдаг нь үнний хувьтай болов уу? Гэхдээ манай чинь тэгээ хүнсний орлуулагч, өтгөрүүлэгч, үнэр амт оруулагч, сайжруулагч, чихэрлэг амт оруулагч гэх мэт 70 гаруй төрлийн хүнсний нэмэлт хэрэгэлдэг гэсэн судалгаа байна. Бүгд л химийн бодисууд. Гэвч тэдгээрийг агуулсан бүтээгдэхүүний шошгон хуулиар зөвшөөрөгдсөн 3 хэлээр биш, дийлэн хэрэглэгчийн уншиж ойлгохгүй хэлээр бичигдсэн байдаг юм байна. Үйлдвэрлэгч нь хэрэглэгчийн аль аль нь үнэн зөв мэдээлэл авах боломжгүй гэсэн үг юм. За тэгээд цаашаа явж өгнө. Гашилдаггүй сүв, эсдэггүй тараг гэдэл явж өгнө дөө. Хөдөөний зарим малчид хүртэл малаа тархлуулж том болгодог тариа хийдэг болсон гэдэл сонсогдох юм олон болж зарим дэлгүүр орлогоо бодоод хугацаанд дууссан бүтээгдэхүүний шошгыг сольдог, болоогүй онсаар тавьдаг гэх мэт асуудал үргэлж ирсэн. Бүтээгдэхүүн бэлэн болоод дэлгүүрт ирсний дараа бидэнд аль болох олон төрлийн бараа зарах зорилго бүхий борлуулалтын бүхэл бүтэн алба ажилдаг. Гэхдээ
сонсож мэдсэн ч дагаврыг нь сайн ойлгоогүй дэ ч юм уу, Монгол хүний гүцхэн хинэггүй зан ч юм уу худалдаж авсаар л байх юм. Өвдсөн хойноо л өнгөрсөн борооны хойноос цов нөмрөгтэй адил халаглаж харамсна. Хоол бол асартан бизнес. Учир ийм мэд асуудал аль нь ч улс оронд гардаг юм гэж сонсогдов. Ийм ч учраас улс орнууд хүнсний аюулгүй байдлыг онцгой анхаарах болжээ. Манайд хүнсний хоёрч том хууль батлагдсан гарч хүнс хүний гарт очих хүртэлх бүх шат дамжлагыг зохицуулсан эрх зүйн орчин бүрдсэн. Өөрөөр хэлбэл хүнс үйлдвэрлэгч, импортлогч, тээвэрлэгч, нийтийн хоол эрхлэгч, борлуулагч, хэрэглэгч болгон хүнсний аюулгүй байдлыг хангах хариуцлага хүлээнэ гэсэн үг юм. Дээр дурдсан бүх үе шатанд хэрэглэгч бидний төлөө аюулгүй байдлыг хангах үүрэгтэй улсын байцаагч ажилдаг юм байна. Тэд маань зөрчил эрсдэл гарахаас урьдчилан сэргийлэх, зөрчил гарвал арилгуулах чиглэлээр хяналт тавьж ажилдаг. Мэдээж зөрчлийн шалтгааныг нь тогтоож арилгах арга замыг зааж өгöd байхад зөрчлөө арилгахгүй бол торгож хаах хүртэл арга хэмжээ авдаг гинэ. Мэргэжлийн хяналтын газраас эхлээд олон салбар, яам, агентлаг, мэргэжлийн байгууллагууд хүнсний аюулгүй байдлыг хангуулахаар ажиллаж байна. Хоол хүнс бэлтгэх үе шат бүрт 5 түлхүүр зарчмыг хэрэгжүүлэе гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллага зөвлөжээ. Гараа сайн угааж, ариун цэврийг сайтар сахих болон түүхий хүнсний бүтээгдэхүүнээ холихгүй байх, хоолоо сайтар болгож хэрэглэх, хүнсээ хөргөгчөнд хадгалж байх, хоол хийхдээ цэвэр ус, аюулгүй түүхийг сонгож байх ёстой юм байна. Хоол хийж байхдаа хогоо асгачаад гараа угаахгүй үргэлжлүүлээд хийдэг. Түүхий мах хэрцсэн гамбанзан дээрээ талхаа зүсээд хэнэгчгүй иддэг шүү дээ бид чинь. Үлдсэн хоолоо оройжин ил байлгаж унтах үедээ нэрээ энэ хоолоо хөргөчөнд хийхгүй мүү гэж эхэлдэг. Гэтэл хүнсний аюулгүй байдал ийм л энгийн зүйлээс эхэлдэг байна. Эцэст нь миний ойлгосон нэг чухал зүйл бол мөнгөө төлж байгаагийн хувьд хэрэглэгч бид өөрсдөө л маш чухал үүрэг хариуцлага хүлээх ёстой юм байна. Энэ нэг зүйлийг дурдахад 4 дахь засаглал гэгддэг хэвлэл мэдээллийнхэн иргэд бидний нүд чих дуу хоолой болж шүүмжлэлийг нь шүүмжилж мэдээллийг нь мэдээлж байна. Хүнсний аюулгүй байдлыг хангахын төлөө хүнс хөдөө аж ахуй, эрүүл мэнд, мэргэжлийн хяналт, байгаль орчин гээд олон байгууллага хамтдаа ажилладаг. Харин бид өөрсдөө мэдээлэлтэй байж наандчил гихтэл авч байгаа барааны хаяг шошхыг нь сайн уншиж хин хаана үйлдвэрлсэн хадгалах хугацаа бүрэн бүтэн чанарыг нь шалгаж бай. Бид чинь чанар муутай бүтээгдэхүүнийг мэргэжлийн хяналтаар дамжуулан зах зээлээс эргүүлэн татах хүртэл арга хэмжээ авч чадах эрх мэдэлтэй юм байна гэж байх юм. Нэрэж өөрсдийнхөө хотоодонд орох хоол хүнсээ бусдад даатгачаад суух хэрэг ер нь байна уу дөө. Дашрамт хэлэхэд улсын их хурлын гишүүн эрхмүүдийн нэг иргэн бүр байцаагч байх ёстой гэд хэлсэн нь онцгсон байна лээ шүү. Иргэн бүр байцаагч байж үйлдвэрлэгч, бэлтгэгч, борлуулагч болгон хариуцлагаа хүлээцгээе.